Насны барс, цагаан даянч. Энэ нутагт шинэ эрч хүч хуржээ. Энд амьдардаг хүмүүс насан эцэслэхийг амьдралын төгсгөл гэж ойлгодоггүй. Харин ч тэд насан эцэслэж эргээд хүний төрлөө олдог эц төгсгөлгүй амьдралд итгэдэг. Тэгсэн ч гэсэн тэд энэ амьдралынхаа туршид онгон байгальд аратан амьтадтай тэмцсээр ирэх хувьтай ажээ. Энэ амьтад амьдрал үхлийн зааг дээр оршдог. Тэдний дээд нь цасны барс буюу эрбис юм. Хоёрдугаар хэсэг хүмүүнтэй зэрэгцэн оршихуй. Гимлан улсыг дэлхийн дээвэр гэдгийг хэн хүнгүй мэддэг. Энэ улс баруун зүгт Пакистанаас эхэлж энэтхэг төвд Балб болон Бутан улсын нутгаар сунаа юм. Дэлхийн хамгийн өндөр улсын цэгцрээ нь зүүнээс баруун тийш 2500 км, хойноос урагшаа 300 км юм. Бид эрвсийн эрэлд яван Гимлан нуруудын төв болох Ладакийг зорилоо. Зочдгийчд ойролцох тосгодод очихын тулд заавал Ладакийн төв болсон Ле хотоор дамжих ёстой. Урт удаан дүн өвлийн дараа буддын эржвүй цагаан сарын баяраа өгтөн хот ёстойлныг эргэн сэргсэн мэт. Энэ хүмүүс номын дамраа эргүүлэн үнэн сэтгэлээсээ залбирдаг. Дамрын нэг эргэлт нь буддын ном сургаалыг нэг удаа уншсантай тэнцдэг гэж тооцдог. Баг төв тэмээдэг Ладакийн хүмүүсийн дээлийнх нь буддын шашинтай. Ладакчуудын хувьд эрбис бол ариун амьтан. Нутгийн нэгэн домогт нэг лам нирван дүрийг олсон тухай өгүүлдэг аж. Бид Ладакийн дотоод муж дүүрэг рүү аялахаар шийдсэн. Ладак бол энэтхийн ан амьтныг хамгаалах хамгийн том бүс нутаг билээ. Хэмисийн дархан цаацд газар 4000 хавтгай дөрвөлжин хад асахта уулархаг нутаг дэвсгэрийг эзэлдэг. Уул нурууд болон томоохон голоор хүрээлэгдсэн энэ газар нь үнэхээр бүхнээс тусгаарлагдсан байгаль орчин юм. Мөн дэлхийн улаан номд орсон энэтхийн олон ан амьтдын өлгийн нутаг. Занскэр гол олон том жижиг голтой нийлж уулын нарийн гүн хавцлаар урсан ийнд мөрөнд цутгадаг. Ладак гэдэг нь өндөр даваа гүвэдийн нутаг орон гэсэн утгатай. Тэнд тэнгэр төрсвүй мэт санагдах тийм газар хүмүүс амьдардаг. Төмөр тороор дээвэрлэж мануухай босгосон ердийн нэг малын хашаа байна. Үүнийг эрвснээс болж барьжээ. Шавар тоосгоор барьсан энэ намдуу хашаа нь мал хамгаалах тийм ч үр ашигтай арга зам биш ээ. Мал сүрэг тэжээдэг хүмүүс эрвснээс хамгийн их айдаг. Гэхдээ энэ бол хүйтэн хуурай бүс нутгийн ахуй амьдралын цорын ганц хэлбэр билээ. Эх мал бэлчээрээс ирэхэд үр төлийг тусгаарлан хашдаг.
Өндөр улсаар аж төрөх хүмүүсийн тоо нэмэгдснээр ирвсийн амьдрах орчин газар агшсаар байна. Үүний өөр нэг шалтгаан бол мал сүргийн бэлчээр байнга тэлсээр байгаад оршино. Өдшийн бүрий орохдоо зэрэгцээд малчид мал сүргээ тууж гэрийн зүг хөдлөнө. Хүүхэд хөгшидгүй хон ямаага хариулах нь хэвийн үзэгдэл. Нэг ч мал үлдээлгүй тоолж мал сүргээ хашаа хороондоо хураадаг юм. Хон ямаа хүүхдээс өөрцгүй эзэн дээр эхэлнэ. Бусдын бодвол их малд илүү их өвс тэжээл өгдөг. Өдөржин бэлчээрт байсан мал сүргийг тууж ирээд их малд хураг ишхийг амлуулдаг. Эхийн сүү тэдний хоол тэжээл болдог юм. Энэ хүмүүс өдөр шөнөгүй эрвсийг бодон санаа зовж суудаг. Гэхдээ тэд байгалийн хувиршгүй хуулинд гомдолдгүй. Gente ko semje re sa na chang ko noden ta cha no pa dezam sa ji chang no jami do ya but mila ngam da hund sembi na na izu jigda sos Хөгшчүүд эрвснээс хэрхэн хамгаалахыг сайн мэддэг. Шөнө болгон эрвстэй цөхрөнгүй тэмцэнэ. Гэхдээ тэдний учруулдаг гарц хохирол дуусна гэж үгүй. Бүхэл бүтэн тосгоныг ганцхан шөнийн дотор сүйдэлжээ. Эрвсний байнгын дайралтаас болж мал тэжээхээс цөхөрсөн айл өргөч байна. Эрвс бол цастууланд цоохордох зэрэглээ юм.
Нүдэрмхийн хооронд гарч ирээд алга болчихдог. Тэрнийг олж харсан хүн тэр бүр байдгүй. Малчны эсрэг мал сүргийг сүйдлэгч зогсдог. Тэр хоёрын хоорондын тэмцэл өвлийн хэдэн сарын турш үргэлжилнэ. Хоёрдугаар сарын хойромтгай цаг агаар өдөрт хэд хэдэн удаа өөрчлөгддөг. Энд мөнх цас дуулын ингэрт Гемлан уулсын аргал буюу төвдийн уулынхны хилдгээр барал харагдана. Барал нь эрвсийн хамгийн дуртай ан юм байна. Урт удаан өвөл шувтарч байгаа ч гэсэн уулнаруудын цасан дунд унсан барал эрвсийн хөнгөн олз болдог. Өвс ногоо хайж явах зур барал гинтийн дарилтын золиос болох магадлал өндөр байдаг. Амьд үлдэхийн тулд тэд орчин тойрноо байнга анхаарч байх хэрэгтэй. Гемлан тэнгэрийн эзэн болох ёл эдэж тэжээлээ эрен элен халин дүүлнэ. Энэ нэрвэс барьсан ангаа шилэн үзүүнээс нь чирж явна. Энэ бол Гемлан нурууны хамгийн зэрлэг амьтан. Ангийн олзоо шууд идэхгүй харин ч хожимын өдөрт орхилоо. Мөнх цаст өндөр улсаар нутгалдаг энэ амьтныг бас цагаан даяанч гэдэг. Эрвэс Миовгийн хамаатан араатнуудынхаа нэгэн адил цайвар шаргал үсээр өстэй бөгөөд хамгийн өндөрт амьдардаг учраас Тэнгэрийн эзэд болох жигүүртнээс ялгагдахааргүй юм. Хөдлөхгүй бол эрвсийг олж харах бараг боломжгүй. Эрвэс эдэж тэжээлээ ажиглан харж болох газар хэвтдэг. Унтах эсвэл амрахтаа эрвэс эргэн тойрон сайн харагдах газрыг сонгодог. Цаг хугацаа өнгөрч улин эрвэс хөдөлж эхэллээ. Байн зогсож эргэн тойрны ажингаа ангийн олзон дээрээ эргэж ирлээ. Үс арсын зулгааж эхэллээ дээ. Ан аваа идэх зуура амсхийн хурц шүдээ яр зайлгаж анхаарал болгоомж огт алддаггүй байна. Олзныхаа цусыг сорж амны цангаагаа тайлдаг. Төвдийн уулынхан энэ амьтныг бас цус соргч гэх нь бий. Дараа нь махын тасчин зулгааж иддэг. Эдэж дууссаны дараа эрвэс амрах газараа эргэж очдог. Эрвэсээ дахин эргэн ирж барьсан ан аваа юу ч үлдээлгүй эддэг юм.
Бүрэнхий болоход үнэг үүрнээсээ гарна. Хар чихт цагаан сүлт улаан үнэг өвөл үнэхээр сайхан харагдаж байна. Өвлийн улиралд үнэг эдэж тэжээлээ гамнаж ан аваа дараа идэхээр газар болдог. Үнэрлэх эрэхт нь сайн хөгжсөн болохоор булж нуусан эдшээ төвөггүй олдог ажээ. Өлсөх нь гинтийн дайралтаас ч аюултай зүйл. Говийн элсэн цөл Монголын өмнөд хэсэгт оршдог. Аргалын сүрэг амьд байгальд сайхан харагдаж байна. Янгиртай харьцуулбал аргалын чихэн том бөгөөд эвэр нь хүнд. Тэд тийм шалмгаа биш учраас ихэнхдээ өдөржин эдэж тэжээл хайн нүцгэн уул задгай газар нутгалдаг. Гэхдээ тэднийг бас аниргүй ажиглагч харж байна. Байдал ялимгүй л хачин санагдах төдийд тэд хурдлан зүгтдэг. Махчин амтан хизээ дайрахыг мэдэхгүй ч араат нь тэдэн рүү дайрчил таарна. Нэг аргал сүргээсээ төөрчээ. Сүргээрээ амьдардаг амтан амиа алдхаа сайж сүргээ олохоор хурдалж буйнэ. Говийн элсэн цөл хуурай халуун тал хээр нутгаар оршдог. Элсэн цөл гэгддэг боловч үүндээ гадаргуун ердөөл 3% нь элсээр хожигдсан байдаг юм. Энэ нутагт хад асахтай улс элсэн манхан өвст тал байдаг. Говь гэдэг нь нүүдэлчдийн хуурай, цөлөрхөг, зэлүүд болон элсэн тал газрыг заасан утгатай үг. Агаарын хэм эд зунаар нэмэх 40 градус, харин дүн өвлөөр хасах 40 хэм хүрдэг учраас аргагүй л эрс тэс уур амьсгалтай газар. Энд хамгийн тэсвэртэй амтан ургамал амьд гарна. Хайрг чулуу ихтэй, байнга угалз дэгдэж байдаг, цэлмэг тэнгэрийн дор орших хээр тал юм. Тэгээд энд ямар нэгэн амьдрал байх ёстой гэж төсөөлөх боломжгүй. Гэсэн хэдий ч амьдрал үхлийг ялан дийлжээ. Говьд Монголын бусад нутгаас харьцангуй бага бороо ордог. Бүх мал амьтан жижигхэн тогтон усыг тойроод цуглана. Ус гачигдaltaй байгаа ч түүнд ойртох гэсэн тэмцэл өрнөхгүй байна. Ямагт хянуур байдаг аргал ээлжээ хүлээн улам дээшилсээр байна.
Тэмээнүүд явсан болохоор одоо сойр ятууны ус уух ээлж болжээ. Говийн ан амьтны хувьд ус бол амьдрал. Одоо аргалын ус уух ээлж. Бүгд л эргэн тойрноо ажиллаж байгаа ч гэсэн аргал болгон анхаарал болгоомжтой байдаг. Ганц удаагийн хайхрамжгүй алдаанаас болж аргал сэмхэн ажиглах хараатанд бариулах аюултай. Төгшүүртэй хэдий ч тэд хувиа хүртэж байна. Нэг л зүйл биш болоход тэд зугтахаас өөр юу ч хийж чадахгүй билээ. Энэ хооронд зэрлэг араатнууд ажиглаж л байгаа. Шонхрууд усны эрэлд эргэлдэх жижиг шувуудыг барихаар цугларна. Нэг шонхор хурдхан шиг ан ав хийх гэж оролдоод бүтлгүйтлээ. Тэрний оронд ус уухаар болжээ. Цөлийн цэцэг ургамалч гэсэн ургаж дэлбэлхийн тулд бас ус бороо шаардагдана. Ихэнхдээ тэнгэр цэлмэг байдаг бөгөөд бороо харьцангуй бага ордог. Тиймээс ихэнх хурд тундас 170 ордог юм. Гэхдээ бороо ороход цөлийн амьд байгальд шууд л нөлөөлдөг. Говийн элсэн цөлийг тэтгэж амьдрал бэлгэлсэн зуны бороонд баярлалаа. Өвс зүлэг ургаж эхлэхээр зурмж ихтэйхэн эрч хүчтэй цог золбоотой болдог. Яагаад гэвэл зурмнууд өвс зүлгэн дунд нуугддаг юм. Зурм зэрэг жижиг мэрэгчид бас Монголын эко тогтолцооны үндэс суурь билээ. Бид говийн өмнөд хэсэгт байрлах эрвэс судлах төвд очлоо. Гэхдээ судалгааны баг дан ганц эрвсийг бас зурмыг судалж байлаа. Тэд зурмны толгой, бие, сарвуу зэргийг хэмжиж байна. ДНК-гийн шинжилгээнд зориулан цус болон арьс үснээс нь дээж авчээ. Мөн өвчтөе эсхийг шалгасан байна. Тийм судалгаа орон нутгийн зэрлэг амьтан ургамлын талаар ойлголттой болоход чухал үүрэг гүйцэтгэх нь. Тэгэхээр бид өвчтөе эсхийн шалгахаар судалгаа шинжилгээ хийж байна. Мэрэгчид өвчтөе бол судалгаагаар илэрнэ. Цуснаас нь дээж аваад ерөнхий хэмжилтүүдийг хийнэ. Энд ямар амьтад байдаг, хэр хэмжээтэй, юу иддэг, хаана амьдардаг, эрэгчийн эмэгчний харьцааг ойлгохын тулд баримт цуглуулж байгаа юм. Судалгааг өргөжүүлж эрвсийн ан авыг хамарсан юм. Эрвсний эдэж тэжээлийн ойролцоогоор 20% нь хүний тэжээдэг мал сүргээс бүрддэг аж. Мал тандах хүзүүвч зүүснээр эрвсийн тухай мэдээллийг цуглуулахад тустай юм. Гэхдээ бас малаа хамгаалах зориулттай. Камертай хүзүүвч хэрхэн ажиллах, бусад ямаанууд ууланд хэрхэн бэлчиж байгааг харах. Малчин гэлтгүй мал сүрэг бэлчихэд аюултай газрыг тогтоох үүднээс л бид ямаанд хүзүүвч зүүсэн л дээ. Ингэснээр бид мал сүргийн хорогдлыг багасгах чадах байх.
Эрбис судлах төвийн ажил өглөө эрт эхэлдэг. Учир нь тэд энэ нутагт амьдардаг махчин амьтдыг дагаж ажиглах ёстой. Энэ хооронд судлаачид тоос дууландах янгрийн тоо толгойг судалж байна. Сүмбэ Монгол улсын их сургуулийн магистрийн зэрэг горилоход бэлдэн энэ судалгааны ажлаа ашиглаж байгаа юм. Эрбис гол төлөв янгар барьж иддэг. Эрбисийн эдэж тэжээлийн 80% нь аргал янгар байдаг юм. Өглөөт гарсан судалгааны баг янгрийн сүргийг даган ажигласаар үдэш болох алдад ихэд ядарчээ. Тэгээд тэр хичээл зүтгэлийн эцэст эрбис олдох боломжтой боллоо. Сүмбэ янгрыг судалж байгаад тохиолдлоор эрбисний нэг гүйм олж харсан. Энэ гүйм өсч том болоод энэ нутгийн эзэн болохыг л мөрөөдөж байгаа. Их нь бол явахгүй л да, их нь бол эзэмшил газар нутагтай байж байна. Тухайн шинээр бий болсон бодгол бол өөрөө шинэ газар нутаг хайгаад тий шинэ эзэмшил газар нутгийг ирээ ингээ явдаг. Тэр чинь мэдээж хэрэг шинэ газар л явж байгаа юм чинь өөрөө хаана уус унд юу байгаа бүх юм мэдэхгүй явж байгаа. Тэгж яваад ангацангах ч юм уу ямар нэг эрсдэлд ордог. Шинэ газар нутгийг эзэмшнээд тэндээ би болоод одоо дасан зогч чадах юм бол тэр амьтан бол тэр хавьд бол ингээд амьдраа тэр хавь эзэн болж чадна л гэсэн үг шүү дээ. Өндөр ууланд агаарын хэм өдрөөс өдөрт буурсаар л байна. Нүүдэлчид өвөл болохоос өмнө түлшээ бэлдэх ёстой. Элч сайтай үхрийн аргал нь түлшний чухал нөөц билээ. Модгүй газрын цорын ганц сонголт бол аргал. Хүүхэд эмэгтэйчүүд малын өтөг бууцыг хурааж овоолдог. Зав чөлөө гарахад тэд өвлийг давхад хангалттай малын өтөг баасыг хурааж хатаадаг. Зуны улирал дуусангууд л өвлийн хүйт орж эхэлдэг юм. Үүний эсрэг хэн ч юу ч хийж чадахгүй. Зөвхөн эвлэрч дасан цогцож амьдрахаас өөр аргагүй. Малын өтөг утаагүй шатаж их илч ялгаруулдаг. Гэрийг дулаан байлгаж, хоол хүнсийхэд нэн тохиромжтой гойд сайн түлшим. Хийцтэй цайг өөх цөцгийн тос болон улаан гурил хөлж чандаг юм байна. Зуны улиралд малчид өдөр ихэнхдээ хийцтэй цай чанжуудаг. Тэд зүгээр нэг цай ууж талах эддийн биш, харин хачин сайхан хийцтэй цай чанжуудаг. Мах сүүгээр тасралтгүй тэтгдэг буянт малдаа баярлах нь аргагүй бизээ. Эртдээр үеэс мал сүргийн буйнаар өрх бүлээ тэжээж ирсэн нь нүүдэлчдийн гайхамшигтай ухаан юм. Эмээ бас нэг чухал ажил хийх гинэ.
Эмээ нутгийн ан амьтдыг дүрсэлсэн тоглоом наадгай урлана. Тэдгээрийг хөлийн чандад худалдаж борлуулад ашгаар нь эрвэлсний учруулсан хохирлыг нөхдөг. Энэ бол малчтад санхүүгийн тусламж үзүүлэх зорилготой эрвсийг хамгаалах сантай хамтран эрвэс судлах төвийн эхлүүлсэн олон санаачилгын нэг юм. Судлах төв хүмүүст эрвсийг хамгаалах мэдлэг боловсролыг олгож байна. Тухайлбал, малын ус ноосыг ашиглан хэрхэн утас сэрж эрвсийг дүрсэлсэн хүүхэлдээ хийхийг зааж байна. Дараа нь тэд өөрсдөө хүүхэлдэг урлаж дуусгадаг. Энэ айл 300 тоо толгой мал тэжээдэг. Энэ өрх бүл 2001 оноос хойш эрвсийг хамгаалах төслүүдийн нэг аж ахуй эрхлэх төсөлд хамрагдж ирсэн билээ. Малын үр шимийг хүртэж түүнийг жилд 1-2 удаа борлуулдаг. Нэгэн онд энэ хөтөлбөрт оролцож яасан 2003 оноос эхлээд малын даатгалын нэг үеинд оролцсон. Тэгээ биднээс малынхан түүх үед бүтээгдэхүүнээр бүтээгдэхүүн хийж тэрийг нийлүүлээд тэгээд тэр нийлүүлсэн бүтээгдэхүүнээ 20% урамшлыг жилийн эцсээр биднээс олж өгдөг болгож өгдөг. Ангийн зөрчил хэрвээ тэр нутаг бүс нутагт гарахгүй бол биднээс хийсэн бүтээгдэхүүнийхээ 20% урамшлыг жилийн эцсээр эргүүлэн чагналруулга олгож авдаг. Говийн элсэн цөлдөө нэг л өдөр улирал солигддог. Урт удаан өвөл цасаар эхэллээ. Хүнд хэцүү улирал дахин эргэж ирлээ. Үзэгсэлэнт байгалийн цаана эрсдэл эмгэн л нуугдана. Хээр талд үхсэн адуу хэвтэн. Мал үхснийг үнэрлсэн үнэг түүн дээр очлоо. Амттайхан махны хэлтэрхий аваад хурдан гээч нь холдно. Тэр цогцсны эзэн бол гар цаагүй ариун. Эрвс байх нь хамаагүй. Хэрвээ араатан ангийн олзоо эзгүй орхисон бол багавтар махчин амьтад хооллох боломж эрэлхийлдэг. Хэрэ үхсэн адууг шинжин хажуугаар нь эхэмсэг хангалуун дүртэй алхана. Зайлт үнгийг хөөж зайлуулсан ариун амрах газраа хайж байна. Тэр хооронд хэрэ бусад хэрээнүүдийн анхаарлыг татахаар гуайгална. Гэсэн хэдий ч тэр ариуны анхаарлыг татсангүй бололтой. Эмэгчин ариун 4 жилийн өмнө төрсөн.
Түүнийг эрвсийг хамгаалах санд ханд бүргсэн хүний нэрээр нэрлэжээ. Хэрвээ дүн өвөл байсан бол ариун ан авыг өрсөлдөгч араатнууд нь хүрээлжгсэн байх байсан. Гэвч одоо тэр түр амс хийж болох юм. Сониуч гэж ихтэйхэн хэрэг эргэн тойрныг тандсаар л. Ариун ми овогтныхоо муурнуудын нэгэн адил амсхийн алжаал юугаа тайлж байна. Өдөржин хэвдсэн ариун биеийн чилээг сайтар гаргаж авлаа. Түүнийг олз руугаа дөхөхөд бусад жижиг амьтад дөрвөн. Хоёр тавхаагаараа үгсэн адууг тэмтэрч дарах нь энэ миний өмчгөж зарлж байгаагийн шинж. Зол болоход залтүнийг хаа нэгтээс эдэх юм олжээ. Энэ бол ариуны дөрөв төхөөвөл. Өвлийн үлрэлд эдэж тэжээл тун их хомсдолтой болдог учраас энэ амьтад туйлын тэсвэр хадуужилтай болдог ажээ. Ариун ан аваа амаргүй дайснуудаас хамгаалж шүнжин манжээ. Тэр мөчид адууны жинхэнэ эзэд гарч ирлээ. Ариун тэр даруйд л зуухтан одно. Энэ бол 2012 онд сүргээсээ алдуурсан 6 дахь унаг юм. Гэхдээ хичнээн унаг эрвсний ан ам болсон ч гэсэн тэд эрвстэй зэрэгцэн орших хувьтай билээ. Бол өөр газар явдггүй энүүхэн уулан тал байдаг. Хоолж явах газарч байхгүй. Явсан ч нөгөө дасаагүй газар болохоо буцаал хүрээд ирчин. Өшөө газар туугаа аваа чинь 3 хоноход буцаагүй ирсэн байж байгаа чинь. Бид нар өөрснөө ногоо өнгөрсөн хэдэн жил чинь ногоо бараа багтаа байсан болохоор энэ жаал хоол газар нүгэл яваар адуу тэмээгээ бас хоол явахгүй ногоо төлгөө. Тэгэл тэнд очиж 2 3 хоног эргүүлж байгаа л нэг хоноо л өнгөлөөс далга болсон. Буцаа ирцэн зогсгож байгаа. Тэгээд үнэхээр өөр газар очиж нутаглана гэхэд өөр газар очиж малн дасгүй, хүнэн дасгүй нэг уус бэлчээр бас тийм их сайн таарамжтай биш учраас энэ нутагтаа л хайртай эндээ л амьдрна гэж бодоод байгаа. Энэ бол дэлхийн хамгийн үзэмжит сайхан буддын олон сүмийн нэг юм. Хомб гэдэг нь буддын сүм хийд гэсэн утгатай. Ладакийн тосгодын төвд энэ шиг сүм хийд олон бий. Буддын сүсгтээ ладакчууд байгалаа бурхан мэт дээдэлдэг. Тэд сансарт тэдэнд үнцэнтэй амьдрал байдгүй гэдэгт итгэдэг.
Энэ бол Ладакийн ууланд амьдардаг уриал хэмээх өвөрмөц төрлийн зэрлэг хонь. Зэрлэг хоньны хувьд тэд үйл хөдлөл, дүр төрхөөр баралтай ижилхэн. Гэхдээ амьдрах орчнороо тэд хоорондоо ялгардаг. Тиймээс тэд хоол тэжээлээ булаацалд нь тэмцэдэггүй. Ихэнхдээ өвс зүлэг иддэгч. Заримдаа навчаар хоолдог. Тэрч бүхэл буцаагны үндсийг идэх нь бий. Ладакийн уриал нь Инда болон Шаяок мөрний эргээр нутагладаг. Өвөл энэ амьтад суурин газраар орж гарах нь олонтой болжээ. Ладак бүс нутаг 2002 оноос хойш эрвсэн тулгуурлан аялал жуулчлалын худалдаа арилжаа нээснээр алдартай. Энэ нутагт хүн эрвс хоёр мөр зэрэгцэн амьдардаг. 2002 оноос хойш энэ нутагт эрвс орж ирсэн тохиолдол гараагүй. Хүн махчин амьтан хоёрын хоорондын харшилдааныг хэрхэн ухаалгаар шийдвэрлэж болох жишээг Ладак бүс нутаг харуулж байна. Эрвсийг олж харах гэсэн жуулчид энэ нутгийн унган байгалыг хараад сэтгэл уяран буцацгаадаг. Үүллийн тосгоны байшин бүрт буудаллаж болно. Жуулчид Ладакийн уламжлалт ахуй амьдралын зах зугтай танилцах боломжтой. Ладакийн хүмүүс зочид гээчтэй үнэхээр дотн дулаан хандаж харилцдаг. Үүний үр дүнд энэ амьдрал дүүрэн тосгонд зочлох хүний тоо огцом өссөөр байгаа. Тосгоныхон хүүхэлдээ урлаж жуулчдад зардаг. Гэртээ жуулчдыг хүлээж авах хөтөлбөр нь эрвсийн учруулсан хохирлыг барагдуулаад зогсохгүй ахиу ашиг олох боломжийг олгож байгаа юм. Эрвсийн ачаарч тэр бүхэн биелэлээ олж байгаа билээ. Байгаль ямагт оршин. Ладакчууд аж төрхийн тулд дандаа мал сүрэгтээ итгэж найдах болно. Гэхдээ тэдний хөрш болох эрвсийг хизээч үл хошоож чадахгүй. Гималайн нуруунд хүмүүс болон зэрлэг амьтад хоёулаад байгалийн бүрэл түн хэсэг билээ. Шашны сургаал бөгөөд хүмүүсийн хүчин чармаалт байгаль амьтны тэнцвэрийг тогтвортой байлгаж байгаа юм. Тэгээд тэр бүхний төвд эрвс оршдог билээ. Mana mati ri zofta di mana jitong kotaksek soksik mana harang mana diduksik mana yang kaya yancek soksik nokdul pasana ko marinjan yong dopale marchan derkan minjan rinjan le mana korkon mo yong chang menje duk ngachi diruta yong chen le yang baki yang jalamang bo yong chang menje duk le o soksik noka. Энэ бол төгсөшгүй аюул занлын амьдрал.
Цөөхөн хэдэн тооны эрвэс үлдээд байна. Тэд өндөр улсын гүндэл хязгаарлагдан нутгалахад хүрчээ. Энэ бол хамгийн ховор бөгөөд нууцлаг амьтан. Хурцнүүдээрээ биднийг харсаар байна. Эрвэсэд зогсонгоо биднээс асууж байна. Юу чухал вэ? Би юу мартах нь энэ вэ? Орчуулсан жөвдрийн тэгшээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз уран бүтээлийн 5 дугаар нэгдэл 2013 он.